гэдэг л да. Энэ одоо 21-р зуун одоо гар утс энгийн байж байгаад ухаалаг болсон байгаа. Номын сан бас яг энэ оруулж ирж байгаа хэлбрээр явах юм бол ерөнхийдөө нэг миний харж байгаагаар нэг хэдэн номын сангийн 50% өрсөн, нэг умгар өрөнд хэдэн ширээ сандал тавьсан хөдөө орнуудад тийм зүйл цаашид харагдаж байна л да. Тэгэхээр дэлхийн нийтэд өнөөдөр номын сан юу болсон бэ гэдгийг та бүхэн сайн мэдж байгаа шүү дээ. Номын сан гэдэг чинь ерөөсөө өөрө төр чигээр ухаалаг номсон болсон. Ганцхан хүн очоод ном унших асуудал тийм биш. Тэнд нийгэм, эдийн засаг, соёлтой холбоотой маш том үйл арга хэмжээнүүд явдаг. Ийм одоо шинэ ойлголт бий болсон байгаа. Тэгэхээр яг энэ чигээр явах бол энэ зүгээр л одоо хуучны эдний ном тавьсан музейл одоо болох ийм зүйл харагдчих шүү дээ. Тэгээ би бол одоо Монгол төр бол цаашд бол мэдээж энэ улсын төсвөөс орон нутгаас орон нутгийн эрх баригчид номын сангийн үйл ажиллагааг санхүүжүүлэх үйл ажиллагаа дэмжиж явах нь бол ойлгомжтой. Гэхдээ дэлхийн нийтэд номын санг бол хувийн хвшлэр хөрөнгө оруулаад тэдгээрийг дэмжиж явж исэн явдаг ийм зарчим байгаа шүү дээ. Одоо Америкт тэр Рокфеллер номын сан, Вандервилтийн нэрэмжтэй номын сан гэдээ маш том одоо соёлын төв гэж хэлж болохоор одоо ийм зүйл байна шүү дээ. Тэгэхээр хувийн хвшл энэ салбарт хөрөнгө оруулсан тохиолдолд ямар хэлбрээр урамшуулах вэ гэдэг энэ зүйлийг бас тодорхой болгож өгөх хэрэгтэй. Яг гоо одоо ажлын эсгээ ахлахч бол энэ асуудлыг нээлттэй байгаа гэж хэлж байна л да. Би нээлттэй байна гэдэг чинь тэгэл ер нь энэ хувийн хвшлийн тэр их сайхан гаргах сэтэл санааг бол дэмжигд бол бас дутагдaltaа гэж хөвдөө үзэж байгаа. За тэгээ нөгөө талаар дэлхийд одоо олон сайтууд байдаг. Төлбөртөө тухайн одоо сонгодог зохиол хэрэгтэй материалаа татаад үздэг. Гэхдээ тийм чухал төлбөртөө орчин үеийн сонгодог зохиол өдрийг тухайн орон нутгийн номын сан татаад олон нийтийн хүртэл болох тал дээр одоо жишээ яах вэ? А сая зөвхөн хэвлэмэл бүтээгдэхүүнийг заавал одоо 30 оны дотор оруулах ёстой гэж юм. Зүгээр электрон хувилбарыг одоо жишээлбэл яаж байршуулах уу гэдэг энэ журам өдр дээр хүртэл анхаарах хэрэгтэй байна. За Отгон Баяр гишүүн та яг зүгээр миний саналуд дээр холбогдлоо тайлбар хэлчихвэл бас болж байна. Хевлмэлийг нэг сарын дотор өгдөг юм байж электроник яах вэ гэдэг асуудал тавьж байна Отгон Баяр гишүүн. За юу цахим номын сан цахим үйлчлэгээтэй холбоотой заалтууд бол 13 дугаар зүйл дээр орсон. Тэгээд энэнийг бол заавал хийх ёстой зүйлсүүдийн хилээд энэ бол цаашаа зохиогч эрхийнхээ хуулмөлдөр зохицуулагдаад явах юм харьцаа юм байна гэж ингэж үзсэн. Хувийн хвшлийг бол үйл ажиллагаагийн юу хязгаарласан юм дэмжсэн ямар нэгэн заалт байхгүй зүгээр хувийн номын сангийн үйлчлэгээ эрхлүүл ийм ийм стандартыг мөрдөн шүүл гэдэг ийм эрх үүдэл нь ийм үүрэг хүлээн тэр нь бол нийтийн номын сантайгаа яг л адилхан эрх үүрэг зааж өгсөн. Юу урамшууллын асуудал бид нар энэ хуулийн төслийг хэлсэх үеэр яриагүй ягдггүй л улсын төсөвт тийм айхтар нөлөө үзүүлэхээр заалтууд оруулах юм бол бас дэмжигдэхгүй байхаа гэж ингэж үзсэн. За энэ дээр бол юу үндэсний номын санд авах ёстой хувийг л зохицуулах гэдэг үзээд байгаа юм л да. Одоо хэвлэгдэж байгаа ном хэвлэлийн бүтээгдэхүүнээс үндэсний ном гэсэн үндсэндээ авч чадахгүй байгаад байна л да. Жилийн 40 сая төгрөгийн явдал учраас. Тийм болохоор зэрэг энийг үндэсний номсонд авъя гэж байгаа. Электрон хувилбарыг цаашдаа бол тусгаж болох байх. Гэхдээ одоогоор үндэсний номсонд яг тийм электрон датабейс, найдвартай датабейс үүсгэж чадаагүй байгаа. Баярсан гүшүүн тодруулъя. Ер нь бол Монгол улсын хурлаас төрөөс нэг чиг хандлага баймар байна. За бид хөрөнгө оруулалтыг бол дотоодынхаа хөрөнгө оруулалтыг бол дэмжиж чаддгүй. За миний нэр явж байгаа ажлын хэсэгт тий та сонсч тань чухал юм ярьж байна танаа намд тий. Тэгэхээр цаашид бид энэ хувийн хвшил энэ номын сангийн чиглэлд энэ салбарт хөрөнгө оруулах тал дээр бид төрөөс дэмжлэг урамшуул хөнгөл заавал үзүүлэх ёстой. Оюу толгой, уул уурхаан бусад салбар, гадныханд бол одоо хэдэн тэрбум тэрлөө миллиардаар нь бид хөнгөлт үзүүлдэг. Тэгэхээр Монголын аж ахуйн нэгжүүд энэ салбарт хөрөнгө оруулахад бид ямар нэгэн угтаж алхам хийх ёстой гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Ажлын хэсгийн гишүүн, гардхуугийн баяр сайхан гишүүн асуух хэрэг шаарулах ёстой юм шиг.